Нилээдгүй эрэл хайгуулаа болон судалгаа хийсний эцэстээ энэхүү контентыг бэлтгэв. Шинэ мянганы шинэ ерөнхийлөгч Жорж Буш. 2004 оны 9-р сарын 25-ны өдөр буюу Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуулиас 1 сар гаруй хугацааны өмнө их гүрний ерөнхийлөгчд нэр дэвшигч Жорж Бушийн эсрэг аимшигтай мэдээлэл тархаж ирсэн. Анхсан Guardian сонин уг мэдээг тараасан бөгөөд үүний дараа Америк нэгдсэн улсын бүхэл хэвлэлүүдээр салхимт хурцтай тархсан байна. Сонгуулийн өмнө тархсан уг хар PR ерөнхийлөгчд нэр дэвшигч Джон Керригийн хувьд автан боломж мэт санагдсан ч харамсалтай нь тэрээр яд чадсангүй. Учир нь гэвэл энгийн Америк нэгдсэн улсын ард иргэдийн олонх нь хэдийнэ уг үнэнтэй эвсэрч байсан бололтой. Эсвэл Бушийн засгийн газрын тарих хугаалт чамлахааргүй сайн ажилласан байж ч болох юм. Тэгвэл Жорж Бушийн талаар тархаад байсан сурхад чухам юуг өгүүлнэ бэ? Бушийн удам олон үеэрийн улс төрд байсан гэдгийг хүмүүс бүгд мэднэ. Өнгөрсөн мянганы Америк нэгдсэн улсын хамгийн сүүлчин болон шинэ мянганы хамгийн анхны ерөнхийлөгчд Бушийн гэр бүлээс тодорсон байдаг. Жорж Херберт Буш болон Жорж Уокер Буш нар. Тэгвэл цаг хугацааг ухрааж хошоон 3 дахь үе дээр нь очие. Прескот Буш 1895 онд Америк нэгдсэн улсад төрсэн эдийн засагч болон улс төрч мэрэгчлэгтэй ир. Дэлхийн 1-р дайнд их бууны салаанд хуваарлагдсан тулалдаж байгаад хожим Йейлийн их сургуульд суралцсаж эдийн засагч мэрэгчлэр төгссөн байдаг. Бүр дараа нь 1952-оос 1963 оны хооронд буюу 11 жилийн турш Америк нэгдсэн улсын Конгрессийн дээд танхимын төлөөлөгчөөр ажилласан байна. Тэрээр оюутан байхдаа Mariner Express гэх нэгэн залуутай танилцсан дотн нөхөрлсөн нь хоёр гэр бүл цаашдаа дэлхийн хувь тавиланд маш том өөрчлөлтийн цохилт болсон юм. Учир нь 1933 онд Америк нэгдсэн улс шинэ ерөнхийлөгчтэй болсон нь Franklin Roosevelt байлаа. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчд өөрсдийн тангарахыг өргөссөн дараа хамгийн ихэнд солидог албан тушаал бол холбооны нөөцийн банкны захирал юм. Шинэ ерөнхийлөгч уг уламжлалын дагуу Eugene Black гэх хэрэг томилсон ч тодорхойгүй шалтгааны улмаас түүнийг 1934 онд ажилласан чөлөөлж оронд нь Prescott Bush-ийн дотны нөхөр болох Mariner Express-ийг томилсон байдаг. Өдөр шөнөгүй доллар үйлдвэрлэх холбооны нөөцийн банк даргаыг нь Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч томилох боловч үйлдвэрлэж буй долларууд нь Америк нэгдсэн улсын мөнгөн дэвсгэрт биш бөгөөд тэр бүх үнэт цаасууд зөвхөн холбооны нөөцийн банкны өмч. Эдгээр үйлдвэрлэсэн бүх долларуудаараа зээл олхон эргэлдүүлж хизээч байхгүй мөнгийг хийсрвэр бий болгож дэлхийн нийтийг улам бүр үрийн гүн гүнзгий намагт шигтгдэг систем. Холбооны нөөцийн банкд эндүү том сэдв болохоор энэ талаар дараа та бүхэнд зориулсан бүрэн хэмжээний өөр нэвтрүүлэг хийх болно. Одоо гол ярианда орцгоё. Mariner Express давдураан масоны нийгэмлэгийн гар хөл болсон доллар үйлдвэрлэгч машины босс болсон тул хувь хүний хувьд цоо шин төвшөнд гарсан байна. Уг баярт үйл явдлаа тэмдэглэхэд зориулсан бүхэл мужуудаас олон зуун зочид үрсний дотор мэдээж хэрэг дотны анд нөхөр Prescott Bush тэнд байсан юм. Тэгвэл яг энэ цаг үед буюу 1933 оны 1-р сарын 30-ны өдөр гэхэд Төв Европын Герман улсад Adolf Hitler төрийн бүх эрх мэдлийг хууль ёсны дагуу өөрийн гартаа төвлөрүүлээд байлаа. Масоны нийгэмлэгийн элитүүд болон Adolf Hitler нарт нэгэн адил зорилго байсан нь дэлхийн шин засгийн газрыг байгуулах байв. Ерөнхийдөө бол бүх дэлхийг нэгтгэх гэсэн үг. Гэхдээ зорилго нь нэг боловч зорилгодоон хүрэх арга замууд нь өөр байсан юм. Америк нэгдсэн улс болон еврей гэр бүлийн элитүүд дэлхийг өрийн системд буюу эдийн засаг доллараар дарангуулахыг хүсэж байсан бол Гитлер шууд л зэвсгийн хүчээр захирахыг хүсэж байв. Ингээд 1934 онд Америк нэгдсэн улсын тагнуулын ерөнхий газрын тусгай төлөөлөгчд Берлин хотод хөл тавьж нацист засгийн газрын төлөөлөгчдтэй уулзсан байна. Бүх зүйл маш тодорхой бөгөөд Гитлерт асар их хүч, харин элитүүдэд асар их мөнгө байв. Бүр доллар үйлдвэрлэгч машинараа хүссэн хэмжээний долларыг үйлдвэрлэн өгөх боломж нь байв. Ийхүү Америк нэгдсэн улсын холбооны нөөцийн банк Гитлерийн хувьд мөнгөний томоохон авдар болж харагдсан юм. Элитүүд Гитлерийн цэргийн хүчээр Европыг нэгтгэж, дайны дараах томоохон бүтээн байгуулалтын ажлуудад зээл олхон Европыг бүхэлд нь долларын үрийн сүлжээнд унгах зорилготой байсан байж болох юм. Мөн хэрэв зөвлөлт холбоот улсыг Гитлер дийлбэл ямар ч коммунистуудгүй зээлийн хүүг хориглох хүнгүй дэлхийн ертөнц нь масоны элитүүдэд бүр сайхан боломжийг олгох ёстой байв. Тэд жинхэнэ утгаараа өөрсдийн хурамны үзүүрээрээ хүссэн улс гүрнүүдийг хөдөлгөх боломжийг олж хараад байсан байна. Ийхүү 1934 оноос эхлэн холбооны нөөцийн банкны дарга Mariner Express Гитлерийн Германд зээл олгож эхэлсэн бөгөөд өнөө хүртэл оршин тогтносоор буй Тисен химээх нацистийн хамгийн том ган үйлдвэрлэлийн компанид асрын хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн байна. Уг компани бусад улс орнуудаас төмрийн хүдэр олборлож Германд түүнийг боловсруулад эцсийн бүтээгдэхүүн болгосон даруйдан засгийн газартан хөнгөлөлттэй үнээр зардаг байв.
нөгөө талд нацист засгийн газар мөнгөл холбооны нөөцийн банкны зээлээр асрын хэмжээний ган төмөр хутдан авч түүгээрэн ирээдүйд болох их танд ашиглагдах танк, онгоц, галт зэвсгүүдийг асар олонтойгоор үйлдвэрлэж эхлэв. Мөн Германы газрын тосны корпорациудад Америк нэгдсэн улсын холбооны нөөцийн банк ихээхэн хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн бөгөөд чухам яаж гэдг нь тодорхойгүй боловч Жорж Бушийн өвөө Прескот Буш нацистуудын газрын тосны бизнестэй ховь тавилангаран салшгүй холбоотой болсон юм. Тэр дундаа Руминд байрлалтай нацист Германы газрын тосны үйлдвэр нь бүхэлдээ Прескот Бушийн хувийн өмч байж. Гэвч холбоотнууд 1945 оны 4-р сарын 26-ны өдөр тус үйлдвэрийг бөмбөгдөж, Прескот Буш чимээгүйхэн шиг энэ бүхнээс бултсан байдаг. Ерөнхийдөө бол элитүүдийн бодож байснаас бүх зүйл өөрөөр эргэсэн юм. Америк нэгдсэн улс Германтай эцсийн мөч хүртэл дайн зарлахгүй хичээж бүх чадлаараа ард иргэдэд нь тогтоож байсан боловч төлөвлөгөө өөрчлөгдөж, зөвлөлт холбоот улс Германыг яаж эхлэх үед Төв Европыг бүхэлд нь коммунист дэгдэмтэй болгохгүй тулд чөлөөлөгчийн дүрээр Америк нэгдсэн улс дэлхийн 2-р дайнд оролцсон болж тарж байгаа юм. Энэ бүхний ард доллар бас дахин доллар. Зөвлөлт холбоот улсад Төв банк их ганц банк байх бөгөөд үндсэн хуулиараа мөнгө хүлээлт буюу хүүг хоригдсан байв. Харин холбооны нөөцийн банк зөвхөн хүүгээр амьдрдаг банк байж тарсан юм. Хэрв Европын талигч бос тухай өөрсдийн иргэшээд оруулахгүй бол доллар хүчлэн автаж, элитүүдийн тоглолтын талбар дэндүү хязгаарлагдмал болох аюул нүрдсэн байна. Ингээд бодохоор тухайн үеийн Америк нэгдсэн улсын бүхий элитүүд яалтч үгүй үл үзэгдэгч хүчрхэг гарын эрх ашигын төлөө зүтгэж байсан болж байгаа юм. Тэр хүчрхэг үл үзэгдэгч гар бол холбооны нөөцийн банкны жинхэнэ эзэн байв. Бүр Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч асан Франклин Рузвельт хүртэл тэдэнд хүчин зүтгэж байсан нь цаг хугацаа өнгөрөх тусам улам бүр тодорхой болсоор байна. Дайны дараа Прескот Буш Америк нэгдсэн улсын газрын тосны бизнес рүү хүч төрөн орж ирсэн бөгөөд жинхэнэ утгаараа үндэслэлгүйгээр хөрөнгөчсөн нэгэн байв. Ялагч талууд ялагдсан Германы бүх хөрөнгийг цөм тонсон энэ байлаа. Мөн өрний ертөнцийн бүх алтны нөөцийг Америкчууд хуу хаман Форт Нокст хүчээр хорьсон түүхч бий. Энэ бүхэн маргаангүй үнэн. Ингээд нэг талаараа Бушийн өвөө нацистуудын хамтран зүтгэгч, санхүүжүүлэгч, нөгөө талаараа нь завинаас хуурай гарч асар их баяфийг эзэмшиж чадсан сэргэлэн ир бодж таарч байгаа юм. Чухам масончуудад эх орон эсвэл хүн чанар гэж байдаг эсхийг хэдж мэдэхгүй юм. Гэхдээ тэдний шүтдэг цор ганц зүйл бол байгалийн баялаг. Байгалийн баялагийг тэд өөрсдийн эзэмшдэг холбооны нөөцийн банкараа доллар үйлдвэрлэн зээл гаргаад хариуд нь өөрийн бодгочдаг ийм л энгийн системтэй улсууд. Энэхүү газрын тостой хувь тавилангаараа нэгт холбогдсон Прескот Бушийн хүү Том Буш хожим эцгийнхэн хийж чадаагүй хийж Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч болсон түүхтэй. Тэрээр мөн газрын тосны төлөө Персийн булангийн дан химэх айхтар дайныг өдөөж байсан нүгэдтэй ерөнхийлөгч. Тэгвэл түүний хүү баг Жорж Буш мөн л 2001-2009 оны хооронд ерөнхийлөгчийн албыг хашсан бөгөөд ерөнхийлөгч болсон даруйдан Афганистаны дан, 2003 онд Иракийн дан гих мэт газрын тосны стратегийн томоохон орд бүхий улсууд руу дайран эзэлж засгийн газруудыг нь унгаж байсан түүхтэй. Хараад байхад Бушийн удмынхан бүгд л өөрсдийн бизнес болох газрын тосны өрсөлдөгчдөн эрх мэдлэрэн далаалх нь нухчин дарддаг улсууд байсан байгаа юм. Тэр битгий хэл Афганистаны дайны шалтгаан болсон 2001 оны 9-р сарын 11-ний террорист хавтлахыг хүртэл Тагнуулын ерөнхий газар өөрсдөө зохион байгуулсан болох баримтуудад ч нэлээдгүй дэлгэгдэж шуугиан тарьж байв. Мөн 1990 онд зөвлөлт холбоот улс задран унах үед буюу хүн төрөлхтний түүхийн нэлээдгүй эгсэгтэй мөчөд 1989-1993 оны хооронд эцэг Буш Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн албыг хашиж байсан юм. Тэрээр зөвлөлт холбоот улсын сулхан удирдагч Михаил Горбачевар социализм гэх айлын үүдийг зад өшиглөн орж улс орны бүх баялагуудыг хитгэн эвэрэ гэр бүлүүдэд тарааж шинэ ерөнхийлөгчийг нь хүртэл архинд оруулсан нэгэн. Бүтэн 100 жилийн турш Орсын ард төмний олон үеэрэн цулс хөлсөөрөн босгосон улсын томоохон үйлдвэрүүдийг зориудаар дампууруулж, сохор зоосны ч үнгүй болгож хаяад еврейчүүдэд хямдхан худалдаждаг байсан нь хожим Орсын олигархууд бовтлоон томорцхосон юм. Нэр дурдвал Борис Березовский, Михаил Прохоров, Роман Абрамович, Герман хан, Александр Абрамов гэх мэт урт жагсаалт бий. Хожим Владимир Путин арга хэмжээ авснаар эдний ихэнх нь өдгөн Шоронд болон Их Британд оронж байгаа улсууд. Гол зүйл гэвэл амьдрал нь оронгороо эргэсэн Орсын ядуу ард түмэн идэх хоолгүй ядарч байсан тэр хүнд хэцүү цаг үед эсэг Буш мөнөл аврагчийн дүрээр гарч ирэн Тахианы гуйг хамгийн хямд үнээр өлөн зэлмэн орсуудад нийлүүлж эхлэв. Сайндаач биш, өсөлтийн гармоныг гуйнд тарьдаг байсан учир Америкчууд өөрсдөө гуй идэдгүй байж, генийн өөрчлөлттэй Тахиагаа хямдхан зарсан явдлаа өлөн зэлмэн орсуудыг хооллсон баатрын дүрээр түүхэнд мөнхөлсөн нэгэн.
Энэ мэтээр Бушин гэр бүлийн нүглүүд дуусахгүй. Дараагийн дугаараар магадгүй холбооны нөөцийн банк, эсвэл Оросын олигархуудын түүх, бүр эсвэл Путиний хүчирхэгжилт гэх мэт сэдвүүдийн аль нэгээр мэдээллийн бэлтгэхээр шийдлээ. За та бүхэн тэгээд манай сувгийг дэмжиж байвал миний бичсэн сэтгэлзүйн трейлер зохиолыг авч уншаарай гэж хэлмээр байна. Мөн уг сувгийг хэрэгтэй гэж үзвэл subscribe дарахаа мартуулзай.